сайн байцгаана уу. Гэн хүм болох байгаасаа төсөл хөтөлбөрийн спортын хөтөлбөрийн чөлөөтөхийн хичээл эхлэхэд бэлэн болсон байна. Ингээл та бүхэнд чөлөөтөхийн талаар танилцуулъя. Чөлөөтөхийг Монгол улсын болон Оросын холбооны улсын спортын мастер мөнхөр өдөрдөн явуулж байна. Ингээд манай чөлөөтөхийн үүсэл бол Англи улсаас гаралтай гэж үздэг. Манай улсад бол 1960 оноос эхлэн 16 хүний бүрэлдэхүүнтэй анхны дугуйлан хичээлж эхэлснээр Монгол улсад чөлөөтөхийн суур тавигдсан. Ингээд Монгол улс бол 1961 оноос уралдаан тэмцээний зохион байгуулагдаж, 62 оноос Бухардын спортгадын хөтөлбөрт чөлөөтөхийн төрөл сонгогдож орж ингэж чөлөөтөх бол хөгжиж ирсэн. Чөлөөтөх гэдэг нь бол мөн бусад бүхэн спорттой адилхан хоёр бүх тодорхой дүрм журам зааврын дагуу биеинээсээ оноо авч мөн биеинээгээ ялах тийм хоёр бүхийн тэмцлийн нэг спортын төрөл байгаа. Ингээд чөлөөт бүх нь бол бусад бүхэн сэлгээтэй юм. Өмсгөл нь трико гэд ийм хөх булангаас нь хөх трико, хөх борцоогтой, улаан булангаас нь улаан трико, улаан борцоогтой ингэж барилдана. Чудаа сам бичиж үцүү бүстэй бүхэн тэр бусад бүхчүүдийг бодох юм бол ийм барих барьц гэж байхгүй. Зөвхөн одоо яг хүний бие махбодороо хоорондоо тул барьцлалтаж тулддаг ийм спорт учраас маш их уян хатан, маш их төсвөр, маш хүч хөдөлмөр ордог. За манай хичээл бол 2 цагийн датамжтайгаар явагдаж өдөрт 2 цаг хичээл орно. 2 цагийн хичээлийн 30 минут нь бие хаалтын хичээл ордог байгаа. Бие хаалтын хичээлийг маш сайн хийхгүй бол одоо анхнаас хичээлж байгаа хүмүүс бол бэртэх, гэмтэх асуудлууд маш их гардаг. Одоо бие хаалтыг бол хамар, чих, бүх юм одоо нүд тухны арьс бүх үе мчиг бүр нэг үрчлэн хуруунуудын үе нэг үрчлэн үхгүй бол одоо хуруу гэмтэж мойног болох үе бүдүүрэх гэх мэт наацхан мөрчлүүд маш их гардаг. За ингээд бие хаалтынхаа дасгалд оръё. За бөхчүүд 30 минутын бие хаалтын 10 минутыг зүгээр жирийн гүйлтээр бие бүхийн ерөнхий биеийг халах дасгалыг 10 минут гүйж тойргоор гүйж гүцдэг нэ. За хоёр бүх тойргоор үе мчиг халааж ихтэн толгоёо үзүүгээ эргүүлж зүгээр эргүүлж гүйлтэн дундаа гүйлтэн дундаа гүйлтэн дундаа ааха гүйлтэн дундаа үзүүгээ халаана. За тэгээд бугоогоо халаана. Хурууныхаа үйнүүдийг халаана. Дээшээ доошоо гүйлгэж хурууныхаа үйнүүдийг халаана. За тэгээд дохоогоо халаана. Хоёр дохоогоо халаана. Хоёр тийш нэргүүлж халаана. За тэгээд мөрлүүгээ орно. Мөрөө хоёр тийш нэргүүлнэ. Нөгөө тийш нэргүүлнэ. За тэгээд цэж халааж гүйнэ. Ингэж ааха хоёр тийшээ солилттай цэж халаана. За дараа нь өвдөг өндөр хөдрүүгээ орно. Аа аргашаа. Аргашаа хонгруугаа алгадаж. Хонгруугаа алгадаж гүн аа. За тэгээд алгаад гүйтсний дараа алхалт хийн. Алхалт хийн. Алхаад. За алхаад алхах зуураа мөн адилхан биеэ дахин халаана. Гар дохой. За хоёр тал руу хоёр өдөдөөс араа зогсож. За дээрээс мөн адилхан одоо дутуу халаагдсан нуруу бүслэхүү. За энийг халаана. Үй мөчөө хажуу тийшээ. Аа. За тэгээ сунгалт. Доошоо сунгалт. За сууна. Суугаад. За сунгалтуу тий. Тэрвөө. Хоёр тал руу. Хоёр тал руугаа. За. Хөлийн шагаа. Хөлийн үзэрийн хуруунуудыг хүчээр, маш хүчтэйгээр эргүүлж халааж өгнө. Хоёуланг нь нээлж халааж өгнө. За, булгаа эрүү халааж өгнө. Энэ гэмтлээс маш их юу вэ? За, чихээ халааж өг. Чихээ халааж өгөхгүй бол чих хугарна, муха чихтэй болно. За, хамраа. Хамар хугарна, малтарна. За, нүүрний арсыг, нүүрний арсыг сайн халааж өгнө. За. За, чөлөөтөхийн нэг онцлог нь бол чөлөөтөхөөр ялалт авах үндсэн нөхцөл бол хоёр талыг газар хүрхснээр чөлөөтөх цэвэр ялалт авдаг. Одоо хоёр талыг газар хөргөн гэдэг нь энэ хоёр талыг дэмжэн дээр хүргэснээр ялалт авдаг. А энийг хөргүүлэхгүй тулд энэ хүн энэ толгой дээрээ маст авч хамгаалах хэрэгтэй. А ингэж хамгаалах хэрэгтэй. А энэ хамгаалтыг хийхийн тулд одоо энэ хүзүүний халаалтыг маш сайн хийнэ. Энэ эхлээд энэ хоёр гараа урдаа авсан байдлаар хоёр гараа урдаа ав. За тэгээд ингэж толгой халааж өг. А нүүрлэг. Нүүрлэг.
За. Одоо басаад. Одоо ингэж унац сурна. Энэ чөлөөт бөхөр юу хийнт бол за эхлээд. Эхний юу бол энэ энэ унаалт. Энэ унаалт ойлгож байна уу? За энэ. Энэ. Аа. Бүр ингэж. Аа. За энэ унаалтыг сурсны дараа одоо юу хийх вэ гэхээр мост авахд хэрэгтэй юм чинь. Унлаа. Шууд муслаа. Одоо мост гэдэг маань энэ. Энэ хүн дээрээс намаа дараад байгаа. Би одоо энэ хоёр талдаа хүрхгүй тулд энэ мост авчихна. Ойлгосноо энэ дасгалыг сайн хийж өгнө. Ойлгоо. За энэ дасгалыг хийх юм тулд эхлээд за энэ байдлаас хажуу тийшээ ингэж эргэж өгнө. Хоёр хажуу тийшээ. Энэ. Толгой бол хөдлөхгүй. Миний харц ийшээ харж гэнэ үү? Ийшээ харсан бол энэ л зихтэй. Ойлгож байна. Нөгөө хүн намайг дарчаад байгаа шүү дээ. Тийм учраас миний толгой хөдлөхгүй. Аа одоо ингээд энэ бүтэн эргэж өгнө гэсэн үү? Толгой хөдлөхгүй байгаа ч харц хөдлөхгүй. Нэг л тийш харсан чигтэй. Энэ маш хэрэгцээтэй. Одоо хүн чамайг цэвэр дарах гад байна. Чи ингэчээд байна. Одоо бол ингээд хүн дарах гад гिचлээ шүү дээ. Чи энэ хүчилсэн чигээрээ. Ингэж байгаа цаашаа эргэнэ. Цаашаа эргэж байгаа хөл нөгөө хөлөө давал. Нөгөө хөлөө давал. Аа, ингэж гарах учиртай. Даралтнаас ингэж гарах. Энэ юуний дасгал. За, энэ бие халаалтыг хийнэ. Хоёр тал руугаа халааж байгаа. Хоёр тал руугаа энэ явалтаа ихсгээд. Ингээд бүр ийшээ ихсгээд. Аа. За, тэгээд нөгөө тийшээ. Аа. За, одоо тэгж гад. Одоо бүр ихсгэж гад. Одоо бүр ийшээ хөлөө ийшээ хаяад. Хаяад. Аа. За, тэгээд цаашаа. Цаашаа яв. Аа. Тэгээд нөгөө тийшээ харьяа. Аа, за. Вот энэ. Энийг хийгээд бүтэн эргээд хоёр тийшээ эргээд сурчих заяа. Тэгээд тэгвэл хүн дээрээс дарахад одоо мостоо барьж чадна гэсэн үг. Ойлгов энэ чинь энэ хүчнээ хүчээ өгч сурч яах гэсэн өөрийнхөө биеийг толгоон дээрээ дааж авч сурч яах гэсэн үг заяа. Тийм учраас энэ дээрээс бие халаалт ихтэй энэ хүчнүүнийхээ халаалтыг маш сайн хийж. Тэгэхгүй л ингээд хүн дээрээс чинь дараад байхад ингээд бүтэн эрэхэд чиний хүчөө яах вэ? Булгарах, нугарах, бэртэх тийм гарах учраас маш сайн халаах хэрэгтэй. 30 минутын бие халаалтыг бүрэн ашиглаж өөрийгөө хуурахгүйгээр маш сайн халаалтыг хийх хэрэгтэй. Ойлгосноо. За тэрийг саяхыгаа хоёр тал руугаа ингээд шууд анхан суралцж байгаа хүүхдүүд энийг хийхэд маш хүндэлтэй хэцүү. Аа. Тэр нүур чинь нэг л зүг харна, нэг л зүг харна. Аа, эрхэс шиг. Нэг л зүг харна. Дэвжнээс толгоёо битэн хөдөлгөрөө, өндөрүүлээрээ. Аа, за эрхсих бол болоод байна. За, ингээд. Аа, ингээд хоёр тишээ. Оо сайн. За, энэ. За, энэ бол маш хэрэгтэй бие халаалт. За, дараагийн халаалт. Хөл хамгаалах. За, энэ. Зүгээр энэ. Энэ ямар учиртай дасгал вэ гэхээр энэ за чиний хөл рүү дах. Тэгээд энэ зөрөөд энэ гэх мэтэр. Одоо энэ би халаатыг заадаг шүү дээ. Авч байгаа талынхаа таазыг харагшаа хайж өгнө. Ойлгосноо. Энэ хөлийг авах гэдэг байгаа шүү дээ. Тийм учраас би энэ хөлийг хамгаалж урагшаа цэжрээ нөгөө хүнээ түлхэж юу дэвжэрийг шахаж унжигч. Ягаад гэвэл нөгөө хүнээ хөлд өөрийнхөө дагуур алдахгүй тул тийм үү? Нөгөө хүн энэ дагуур миний хөл рүү орж байгаа. Тийм учраас тэр хүнийг оруулахын тулд ичэн шахаж өгөөд авах гэж байгаа хөлөгөө хоошоо хайж өгнө. А энэ хөлийг авах гэж бол мөн адилхан. Ойлгосноо. Энэ бол хөлний хамгаалт. Альж талын хоёр хөл рүү ээлжилж ороход хөлний хамгаалт болно гэсэн үг. Би халаалтын дасгалуудыг хийж гүйцэтгэлээ. 2 цагийн бэлтгэлийн 30 минут нь бол би халаалтанд явдаг. Манай чөлөөт төхөл маш уян байдлыг шаарддаг учраас би халаалтыг маш сайн хийхгүй бол одоо сая бидний та нарт үзүүлсэн тэр мост гэж байна. Мөн тэр дараа дараагийн хичээл дээр үз накатер их хөлөнд хэрэгс орох энэ төр бол бүгд хөл гарыг мушгих, цээжийг мушгиж эргүүлэх хүчээр. Одоо жуда сам бүхэл зөвхөн тэр күүртэг хувцаар ингэж дамжуулаад үүрчдэг. Хүний биед ямар ч мушгилт юу үүсгэдэггүй. А чөлөөт төгс цэвэр хүний биеийг нь өөрийг нь өөрөө мушгиж одоо хөлийг жишээ нь хэрэгсгч нь хөлийг жагталж мушгиж эргүүлдэг. А хүний далыг хүрхэхийн тулд хүний цээжийг нь мушгиж дээш нь харуулж хүргэдэг учраас бэртлэгийн тал маш их гардаг учраас би халаалтыг бол маш сайн хийх хэрэгтэй. Одоо чих, хамар, нүүр ам одоо хорооны үе, үзүүрийн үеийг хүртэл халааж яж тэгжээж бэртлэгийн тал авахгүйгээр бүх болно. Хэрвээ анхан суралцагчд маань би халаалтыг сайн хийхгүйгээр барилдаан хийгээд бэртэж гэмцэх юм бол нөгөө их спорт руу орох гэсэн хүүхд маань няцсан. Тэрнээс гадна няцхан няцхаас гадна одоо насаараа бэртэнгтэй болчих юм бол
ямар сайн байх вэ? Тийм учраас би ялалтыг маш сайн хийх ёстой. За, ингээд өнөөдрийнхөө би ялалтыг хийлээ. Өөр дуусгаж байна.